За би үндсэндээ Арднасад гишүүний саналыг дэмжиж байгаа юм аа. За ер нь газар бол улс орны үндэс ард иргэдийн ахуй амьдралын сүр. Тийм учраас энэ газрын тухай хуулийн дээр улсын их хурл нэлээд тийм ухаалаг бодтой тал талаас нь хилцэж ярьсан. Ийм байдлаар л хан тандах ёстой гэж бодож байна. Ялангуяа газрын тухай багц хууль ард иргэдэд ээлтэй байгаасаа гэдэг ийм хүсэл эрмэлзэл бол дүүрэн байна. Би нэг жишээ авъя. Тухайлбал хан уул дүүргийн 11-р хороонд 1 2 3 4 5 дугаар хэсэгт 600 иргэний асуудал байгаа юм. Эдгээр хүмүүс 62 жил тэнд амьдарч байгаа. Өнөөдрийн хүртэл тэнд томоохон компаниудын асуудал шийдэгдсэн мөртлөө энэ ард иргэдийн асуудал ерөөсөө шийдэгдээгүй. Энэ хүмүүс газраа өмчилж аваагүй. Тэгээд 5 жилээр газар ашиглалтынх нь гэрээг хугаад явдаг. За үүнээс болоод энэ хүмүүс маань газраа эдийн засгийн эргэлтэнд оруулж чаддаггүй. Газраараа барьцаа тавиад зээл авч чаддаггүй. Ийм хүндрэлтэй байгаа. 2015 онд хамгийн сүлд сунгаад түүнээс хойш энэ 62 жил тэнд амьдарч орж байгаа өөрсдийн унгын иргэд нэрлэлдгийн хөрхий. Энэ хүмүүсийн асуудлыг шийдэж өгөөгүй. Тэгээ ер нь бол төвшин төвшөнд нь энэ тойргоо сонгогдсон гишүүд асуудлыг бол тавиад яадаг. Газрын асуудал өөрөө 6 яамны хүрээнд асуудал нь одоо зохицуулагддаг. Тийм учраас нэг нэг рүүгээ шидэх, за асуудалд хойрог хандах, за 3 дугаарт бол хууль эрх зүйн зөрчил байгаа учраас шийдэж чадахгүй байна гэдэг. Тэгэхээр газрын багц хууль хилсэж байгаа энэ үед энэ зайсанд амьдарч байгаа жирийн 600 иргэний 62 жил амьдарч байгаа иргэдийн асуудлыг бол ээлтэйгээр өөрсдийнх нь хүсэн хүлээсэн байдлаар бол шийдэх ёстой гэж. За ер нь бол энэ иргэд маань за төршин төвшөнд нь олон жилийн турш болдог хөсөлтүүдэ өгөөд явсан. Би тухайлбал одоо бодтер хэлий л да. 11-р хорооны засаг дарга Ариун Туя, за иргэн Ям Сүрэн, Норвц Сэрэн, Лавг Сүрэн, Баяр Бат, Ганс Өх, Отхон Хөө Туя, Ням Төгс, Балжин Ям. За хамгийн сүүлд бол одоо Шар Овогтой Олом Сайхан гэж 1957 он төрсэн цагаас хойш тэнд амьдэрсэн. Өнөөдрийн хүртэл асуудал нь шийдэгдээгүй. За эдгээр хүмүүс юу хүсэж байгааг юу гэвэл 1-р эхний ээлжинд энэ хууль одоо гараад хэрэгжих хүртэл газрынхаа гэрчлэгийг 5 жилээр дахин сунгаж өгөөч ээ. За газрын төлбөр энэ гэр хураалд амьдарсан хүмүүст маш өндөр байгаа учраас нэг удаа энэ зэрийнхэн төлбөрийн асуудлыг бас одоо нэг чөлөөлж өгөөч гэсэн ийм хүсэл тавьж байгаа. За улмаар бол 3-т нь хуулийн хүрээнд газар дээрээ одоо нэг мөр гэрчлэгээ авах, за улмаар эдийн засгийн эргэлтэнд оруулах энэ боломжийг бүрдүүлж өгөөч гэсэн ийм хүсэлтүүдийг бол тавьж байгаа. Сая Магнас Сүрэн дарга маань хэллээ. Тусгай хамгаалалттай газрын тухай энэ хууль эрх зүйн зохицуулалт асуудлыг засгийн газар дээр яриад багцаар нь оруулж ирнэ гэж. За энэ асуудлыг оруулж ирэхдээ би та бүхэндээ өмнө ч гэсэн өгсөн байгаа дахиад би энэ бичгийг өгнө. Энэ зайсан дэмдэрж байгаа энэ 600 иргэний асуудлыг бид нэр зохистой иргэддээ ээлтэй байхаар шийдэх тал дээр та бүхнийг анхаарч өгөөч гэдэг хүсэлтийг би тойрог сонгогдсон гишүүний хувьд тавьж байна. За анхаарал тавьсанд баярлалаа. За гишүүд үг гэж дууслаа.